За 2022 оны төсөв орж илээ ингээд. Бидний нэлээ хүнд нөхцөл байдал байж байгаа. Энэ нөхцөл байдал орж иж байгаа юм төсөв байгаа. Тэгэхээр засгийн газар болоод яамдын сайд нарын хүрээнд нэлээдгүй асуудлуудыг хариуллаа. Бас нэлээ хариуцлагатай ажиллах ийм цаг үе байх шиг байна. Тэгэхээр ер нь бол бид нар бүтээн байгуулалтын хүрээнд бол нэлээдгүй хөрөнгө оруулалтыг бол оруулж байгаа юм байна. За орлого бол нэг 15 их 80 орлого байж байгаа юм байна. За зардал ерөнхий сайдын хэлснээр бол 18.2 их 80 төгрөгийн зардлыг хамгийн анх одоо ойр байгаагүй ийм том өндөр зардлыг бол бид нар оруулж ирлээ. Тэгэхээр бүтээн байгуулалт бол нэлээ хийх юм байна. За нэг зүйлийг л сануулмаар байна. Ерөнхий сайдын өвгөн дотор гарсан шүү дээ. Дундаж орлоготой иргэдийн дэмжих ийм бодлыг бол бид нар хэрэгжүүлнэ гэж. Тэгэхээр энэ бол одоо Монгол Ардын намын өрөвлөл одоо Монгол Ардын намаас одоо бий болсон энэ засгийн газар парламентаас бий болсон засгийн газрын хүрээнд мөрийн өвтөр дотор орж байгаа маш том зүйл залт байгаа юм аа. Тэгэхээр дундаж давхгийг дэмжих хүрээнд ямар хэмжээний хөрөнгө оруулалт орох хэрэгтэй юм бэ? Энэ дээр бол нэгдүгээрт бол анхаарч ажиллах байна. Бид нар хөрөнгө оруулалтуудыг хийж байгаа мэдээж одоо тэр бидний ярьдагчлан одоо баашин байдлаг сургууль цэцэрлэг зам талбай гэдэг ийм зүйлүүдийг бол хийж байгаа. Гэхдээ яг иргэдлүүгээ хөрсөн хөрөнгө оруулалтуудыг бид нар оруулах хэрэгтэй. Аж ахуйн нэгжүүдэд дэмжсэн, орлогыг нэмэгдүүлсэн, за дундаж давхаргыг бий болгосон. За ийм хөрөнгө оруулалтыг бид нар бол зайлшгүй ямар нэгэн байдлаар бол энэ төсөв хөтөлбөрүүд дээр бол оруулаад явах зүйтэй болчиход байна. Хоёрдугаар 10 их 80 төгрөгийн эдийн засга сэргээх за эрүүл мэндийн хамгаалах юм том төсөл явж байгаа. За сая бол энэс 1.7 их 80 төгрөг нь бол гар явсан. Би 10 их 80 төгрөгсөн баха тийм. 1.7 их 80 төгрөг нь бол ард иргэд дээр ингээд ороод гараад явсан. За энэ бол эдийн засгаа бол сэргээхийг тогтворжуулах хэмжээнд бол явсан байх. А одоогийн энэ барьж байгаа энэ хүрээндээ бол дараагийн одоо энэ зээл мөнгө нь бол ард иргэдийн аж ахуйн нэгжид хөрөнгө оруулалт байдлаар бол орох хэрэгтэй гэж байна. Орон нутгаар явж байхад бол ард иргэдээс гарч байгаа нилээдгүй санд байгаа шүү дээ. Яг эзэндээ хүрээгүй гэсэн юм санал. Тэгэхээр мэдээж одоо сангийн яамнаас бол нилээдгүй одоо сангийн яам болоод Монгол банкнаас салбаруудын хэмжээнд бол нилээд одоо хяналт тавиад бол өглөө гэж байгаа. Гэхдээ одоо яг одоо зорилттой төвшөндөө очих хэвээр. Ямар хэмжээний одоо импортын бүтээгдэхүүнийг бид нар орсон үйлдвэрлэлийг бид нар дэмжих хэвээр бай. Ямар хэмжээний экспортыг бид нар дэмжих хэвээр бай. Нөгөө ноос ноолоор одоо юу байгаа вэ дээ. Энтэйгээ уялдуулсан энэ 10 их 80 дээр бол хөрөнгө оруулалт оруулсыг ийм одоо бодлогыг бол цаашаа хэрэгжүүлэх зүйтэй баха гэж бодож байгаа маа. За нөгөө төгөр за боловсролын салбар дээр бид нар ер нь бол боловсрол эрүүл мэндийн салбарыг нэлээд хамгийн түрүүнд бол харах ёстой ийм салбар шүү дээ. За өнөөдөр бол ковид цар тахлын нөхцөл байдал бол эрүүл мэндийн салбар дээр мэдээд нилээдгүй одоо хөрөнгө оруулалт оруулаад ингээд явж байгаа. За цаа талд нь бол боловсролын салбарыг бид нар бас нилээн анхаарах ёстой. Ер нь бол одоо дотоодын нийт бүтээгдэхүүний 4.4% тэнцэх хэмжээний ийм хэмжээний хөрөнгө оруулалтыг бид нар боловсролын салбар дээр хийж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хамгийн сайдэд бас нэг зүйлийг хэлэхэд бол энэ боловсролын тухай хуулинд бол бид нар одоо өөрчлөлт оруулж байгаа. Энд нэлээд том одоо шинжилгээд оруулж байгаа. Тэгэхээр энэ шинжилгээний хүрээнд хийх ажлууд маань өнөөдөр бидний энэ 2022 оны төсөв дотор суусан байгаа юу гэдэг асуудал болчиход байгаа. Өөрчлөлт бид нар энэ хуулиндаа шинжилэл хийгээд боловсролын салбарын том шинжилгээ хийгээд ингэж явхад бол энэ шинжилэл бол тэр чигээрээ одоо явах өөрөөр хэлбэл одоо 2022 оны хөрөнгө оруулалтанд чинь бол орсон байхаа гэж би одоо сайтаа бол ярьж байгаа хаанд бол орсон гэж би ойлгосон шүү тий. Тэм болохоор энэ бэлтгэл ажилчлал хийгдсэн байгаа бол маш сайн байна. Энийг шууд хууль батлагдлаа бол хөрөнгө оруулалтын асуудлууд тодорхой хэмжээний дэмжлэгийн асуудлууд нь бол явах нь бол зүйтэй байхаа гэж бодож байгаа. Энэ боловсролын салбарын шинжилгээний хүрээнд бол багш нарын асуудлууд бол зайлшгүй яригдах хэвээр. Багш нартай холбоотой багш нарын цалин мөнгөтэй холбоотой ажиллах одоо нөхцөл байдлыг одоо сайжруулсан. Ер нь бол энэ багш нарын нөхцөлийг ажиллах нөхцөлийг сайжруулснаар бид нар одоо сурлагын чанарыг сайжруулах ирээдүйн бид нар болсон хүчнээ бол бэлтгэх ёстой гэсэн юм ойлголтууд байх ёстой гэж. За энэ аж ахуйн нэгжийн орлогын албан татвар 2.9 их 80 төгрөг байгаа юм байна. Одоо төвлөрөх 2022 он төвлөрөх ийм мөнгө хэмжээний мөнгө байгаа юм шүү. Тэгэхээр одоо энэ нөхцөл байдал бид нар аж ахуйн нэгжүүдэд хэр дэмжиж байгаа бас нөхцөл болцоог нь хэр одоо бий болгож чадснаас бид нар аж ахуйн нэгжүүдийнхээ энэ татврыг бол хурааж авч чаднаа. Өөрөөр хэлбэл татврыг бол бий болгож чадна. Тийм болохоор аж ахуйн нэгжүүдэд ажиллах энэ цар тахлын хүнд нөхцөл байдал ажиллах боломж олцоод
За усын хурлын гишүүн Нансты Наран Баатар.